Монгол улсын ерөнхий сайд Хүрэл Сүх Дорногов аймгийн замын үүд сумандах бүс нутгийн логистикийн төвийн үйл ажиллагаатай танилцлаа. Энэхүү логистикийн төв ашиглалтанд орсноор бүс нутагт тээврийн коридоруудтай өрсөлдөх таатай боломж нээгдэх юм а. Тээвэр логистикийн төвийг байгуулснаар манай улс зүүн өмнөд Азиас Оросын холбооны улс, Европын холбооны улс орн руу тээвэрлэх ачааг өөрийн нутгаар дамжин өнгөрүүлэх чухал ачаал багтлалтай. Тодруулчилбал олон улсын тээврийн коридоруудтай өрсөлдөх чадварыг нэмэгдүүлэх юм а. Тээвэр логистикийн төв 128,000 талбайг хамарч байгаа бөгөөд чингэлэг хүнд даацын 3 бүстэй байхаар төлөвлөгдсөн байна. 50 болон 70 тонн даацтай гүрэн кран, нарийн царигийн ачилт буулгалтын 11.5 км төмөр зам, логистикийн төв рүү орох төмөр замтай 2 төвшин тогтолцох гүрэн байгууламж болон 1.6 км автозам тус тус төлөвлөгдсөн байна. Монгол Улсын Засгийн газар энэхүү төслийг санхүүжүүлэх үүднээс Азийн хөгжлийн банктай гэрээ байгуулж, нийт төсөвт өртгийн 60% буюу 45 сая долларын хөнгөлөлттэй зээл буцалтгүй тусламжийг шийдвэрлэсэн. Төслийн өрөөнд бол одоо энэ захиргаа офисын барилга баригдж байгаа галийн хяналтын байгууламж баригдж байгаа галийн агуулах мөн засвар үйлчлэгийн төв баригдж байгаа энэ жолооч иргэдэд үйлчлэх юм үйлчлэгийн бас газар тэгээд зогсоолууд тэврэг хүчин чадлыг тий одоо энийг баригдсанаар бол өнөөдөр бол Монгол улс хятад улс хоёрын хооронд бол өнөөдөр 8 галт хэрэг солилцож байгаа энэ хүчин чадал маань бол 8-аас 12 галт хэрэг дахиж нэмж солилцох боломжийг бүрдүүлж өгч байгаа ийм ачаал бүлттэй боломж байна Ачааллыг хөнгөлнө. Төсний ачаал бүгд бол маш өндөр байгаа. Нэгдүгüрт бол энэ манай улсын одоо хилээр нэвтрж байгаа энэ вагоны урсгалыг бол маш хөнгөлж өгнө. А дээрэс нь бол транзит тээврийг бол өндөр хэмжээгээр дэмжиж өгнө. А гуравдугаарт одоо бүс нутгийн чанартайгаар бол Монгол улсын энэ коридорыг бусад коридоруудтай транзит коридоруудаас илүү их ачаал бүлттэй болох юм. Чухал ачаал бүлттэй төсөл байна. За бид нар бол одоо төлгөө графикын дагуу ажиллаж байна. Энэ оны одоо 8 дугаар сард хүлээлгэж өгнө. Логистикийн төвийн хүрээнд газар дээрх бүтээн байгуулалтаас гадна газар доорх бүтээн байгуулалтууд өрнөж байгааг гүйцэтгэгч компани удирдлагууд хэлж байлаа. Одоогийн байдлаар 11 тэрбум төгрөгийн өртөг бүхий, 3.6 км цэвэр усны шугамын ажил, цахилгаан хангамжийн дэд станцын барилга угсралтын ажлыг хийж байна. Цэвэр бохир усны шугам хийгдсэн. Эрчим хүчний шугамуд явж байгаа. Дулааны шугамнууд явж байгаа. Цэвэрлэх өөрөө бие даасан цэвэрлэх байгууламжтай байж байгаа. Цаашдаа энэ маань бол Монгол улсын бас нэг том объект болно. Тэгээд бид бол Монголын төмөр зам дээрээ одоо эзэмшүүлээд ингээд үйл ажиллагаа авах гэж байна. Монголын төмөр зам маань бас энэ дамж өнгөрөхтэй илүү өөрсдийнхөө хөрөнгөөр үйл ажиллагаа явуулах юм болцоо нэгт юм. Бүс нутгийн тээвэр логистикийн төвийн барилга угсралтын ажил 85% байна. Энэ оны 11-р сард бүрэн дуусна гэж үзэж байна. 2019 онд ашиглалтанд орно. Энэхүү төсөл хэрэгжсэнээр Монгол улсын импорт-экспорт дамжин өнгөрөх тээврийн хэмжээ нэмэгдэж, эдийн засагт эрэг нөлөө үзүүлэх ачаал багтлалтай. Өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүн, барилга уулуурхаан том оврын тоног төхөөрөмж болон манай улсаар дамжин өнгөрөх транзит ачааг шилжүүлэх ачах техникийн боломж нэгдэж байгаа юм а. Уран төгс Батболд суралцлаа.